Hey guys, өдөр мөдрий. Манай сувг өнөөдрөөс эхлэн нэг бичлэг нэг төр гэдэг шинэ хөтөлбөрөөр эхэлж байна. Энэ нь яадаг хөтөлбөр вэ гэвэл нэг төр сонгож аваад нэг бичлэгээрээ тухайн дүрийн талаар танилцуулна гэсэн үг. Тодорхойлбол тухайн дүрийн ерөнхий мэдээлэл болон бага насныхан түүх, ирээдүйд яах вэ гэсэн таамаглал зэргийг хүргэх болно. Мэдээж тэр дүртэй холбоотой цуу яриа, баттай мэдээлэл гэх мэт бүх зүйлийг нь танилцуулах болно. Ингээр тайлбарлавал та нэг бичлэг үзснийхаа дараа тухайн дүрийн талаар нэвт сүвт мэддэг болсон байна гэсэн үг. Өнөөдөр нэг бичлэг нэг дүр хөтөлбөрийнхөө анхны дугаарыг та бүхэндээ хүргэх гэж байна. Өнөөдрийн дугаараар One Piece анимийн гол дүр болох Monkey D. Luffy-ийн талаар ярилцъя. Та бүхний мэдхгүй олон мэдээллийг цуглуулсан тул бичлэгээ дуустал нь зүрээ хүлээ авна уу. Эхлээд та бүхэндээ Luffy-ийн талаар үндсэн мэдээллийг хүргэе. Түүний бүтэн нэр нь Monkey D. Luffy бөгөөд далайн дээрэмчний хаан болох хүсэлтэй. Люфийн гому гому жимсийг идсэн ба биеийнхээ бүх хэсгийг эрдзэн болгох чадвартай эрдзэнэн хүн юм. Люфийн төрсөн өдөр нь 5 сарын 5-нд болдгоо өхрийн орд юм. Тэрээр одоо 19 настай. Мөн түүний өндөр нь анх далайд гараад 172 см байсан бол 2 жилийн бэлтгэлийн дараа 174 см болон өсжээ. Дэрсэн балгад далайн дээрэмчтэн багийн үүсгэн байгуулагч тэрээр ахлагч гэсэн байр суурьтай. Люфийн дуртай болон мах, дуртай өнгө нь улаан өнгө юм. Түүний шагналт нь бүтэн билүү аркын дараах байдлаар 1 дөрвөм 500 сая бэлий гэж гардаг. Ван Арктосны дараа огцон өсөх нь гарцаагүй үзье. Түүний хоч нь дэрсэн малгай Люфи ба өөрийн дэрсэн малгайгаа Йонко Шанксаас авсан байдаг. Люфигийн мөрөөдөл One Piece-ийн эрдэнсийг олж далайн дэрэмчний хаан болох гэдгийг та бүхэн мэдж байгаа хаа. One Piece-ийн зохиолч Удаа Эйж рүү нэгэн ярилцлагаар Люфигийн унтлагын цагийн талаар дурддаг. Люфи өдөрт 5 цаг унтдаг. Мөн унтлагын тогтсон цаг гэж байдаггүй ба нойрн хөрсөн үедээ унтаж нойрн сэргсэн үедээ босдог гэж хариулж байжээ. Бас нэг нэвтрүүлэгт орохдоо Люфийн бодит амьдрал дээр байсан бол Барицил гаралтай гал сөнөгч юм байх байсан гэж дурдж байсан удаатай. Эспейсийн нэгэн дугаарт Люфийг цэцэгтэй зөөрлөвл наран цэцэгтэй адилхан гэж хариулж байжээ. За Люфигийн талаарх ерөнхий мэдээлэл нэг иймэрхүү. Одоо та бүхэндээ Люфигийн бага насны талаар танилцуулъя. Танилцуулахаас өмнө та бүхэнд нэг зүйл сануулъя. Манай сувагт subscribe дарж биднийг дэмжээрэй. Люфигийн бага нас. Люфи зүүн далайн Фуша тосгонд төрж өссөн. Түүний аавыг Monkey D. Dragon гэдэг ба аав нь хувьсгалын армийн толгойлогч юм. Харин ээж нь ил тод болоогүй байгаа. Аав нь түүнийг төрсний дараа өвөөд нь үлдээдэг. Люфигийн өвөг Monkey D. Garp гэдэг ба Тэнгисийн цэргийн баатар. Өвөө нь Люфиг 7 настай байхад нь Дадан гэх уулын дээрэмчтэн гарт даатгадаг. Люфи Даданы гэрт очиод Портгас DS гэх хүүхдэд танилцж байжээ. Эс нь Сабу гэх найзтай бөгөөд Сабу болон Эс хоёр анхандаа Люфитэй нийлхийг хүсдэггүй байж. Гэвч хэсэг хугацаа өнгөрсний дараа Люфигийн гинэн цайлган, үнэн ч сэтгэл, эр зэргийг нь үнэлж Сабу Эс Люфинаар ахтус болохоо андгаалжээ. Гурван ахтус Фуша тосгоны Колбо гэх уулын цахад өдөр хоногоо өнгөрүүлдэг байв. Мөн Люфийн багдаа учирсан хамгийн чухал дүрдийн нэг бол улаан өст Шанкс юм. Люфийн Шанксын нөлөөгөөр далайн дээрэмчин болно гэсэн хүсэл эрмэлзэлтэй болдог. Шанксаас авсан дэрсэн малгайгаа өөрийн эрдэнэс юм хайрлан хамгаалдаг билээ. Люфийн Шанксын багийнханд байсан гому гому гихч төрийн жимсний санаандгүй идсэн байдаг. Одоо та бүхэндээ Люфийн өнөө хүртэл юу хийж ирснийг товчхон танилцуулъя. Тэрээр 17 насндаа анх далайд гарсан ажээ. Люфийн зүүн далайд Зоро, Нами, Усоп, Санжи гэх дөрвөн гишүүнийг багтаа хэлсүүлж Гранд Лайн руу орсон байдаг. Grand Line дороод Chopper, Vivi, Robin, Franky, Brook, Jimbe гэх хамтрагчтай болсон. Энэ дундаас Vivi нь одоогөр өөрийн улстай үлдсэн байдаг. Usopp-ийн найз Kaya-гаас Going Merry хөлгийг авсан байдаг боловч хүнд хчээр аялал хийсний улмаас Water 7 хотод Thousand Sunny гэх шинэ хөлөгтэй болдог. Grand Line дорсны дараа Crocodile, Enel, Lucci, Moria гэх хүчрхэг дөрүүдийг ялсан байдаг. Гэвч ялч чадаагүй дөрүүд ч мөн цөнгүй байгаа. Жишээлбэл Аокижи, Кума, Кизару, Магеллан гэх дөрүүдийг ялч чадаагүй ч багийн гишүүд болон бусад дөрүүдийн ачаар зүгтэж чадсан. Люфигийн амьдрал хамгийн том нөлөө үзүүлсэн үйл явдлын нэг бол Портгас DS-ийн үхэл юм. Маринфордын дайны үеэр өөрийн анхыг Тэнгисийн цэрэгээс аврахын тулд бүх хүчээ дайжилсан боловч хүч дутан аварч чадалгүйгээр Эйсийг алддаг. Маринфордын дайны дараа тэрээр 2 жилийн турш Харанхуйн хаан Рейлидээ амт бэлтгэл хийд. Рейлигээс Хакигийн шинэ хүчийг залан авдаг. 2 жилийн бэлтгэл дууссаны дараа Grand Line-ийн 2 дугаар хагасуулах шинэ ертөнцийн рүү ордог. Шинэ ертөнцид Ходи, Цезар, Дуфсаминго, Кракер, Катакури гэх дөрүүдийг булган аван болон хүчээр нэмдэг. Одоо Вано улсад ирээд байгаа тэрээр Йонко Кайдог булган авахаар ажиллаж байгаа.
одоо Люфигийн заар шиг талаар ярилцъя. Люфи бол өөрийн чухал гэсэн зүйлээ бүх хүчээр хамгаалдаг. Өөрийн хамтрагч, ах дүү, төрс нутаг, өөрийн бахархал гэх мэт. Люфийн махан дуртай гэдэг та бүхэн мэдж байгаа бах. Бас найрлах дуртай. Ямар нэгэн чухал зүйлийг дуусгасны хадараа заавал найрлдаг. Жишээ нь тэрээр Дуфламингог ялж Дрес Роза улсыг чөлөөлсөний дараа маш том найр хэдгүүлээ. Мөн тэрээр бууж өгдөггүй замтай. Алабаста арк дээр Шичибукай цолтой байсан крокодайлд 2 удаа ялагдсан ч бууж өглөхий дахин тулдан ялдаг. Одоо та бүхэнд Люфигийн ирээдүйг өөрийнхөөрөө хамглан өргөе. Люфийн ирээдүйд далайн дээрэмчний хам болоод манай One Piece аниман төгсөх нь ойлгомжтой бизээ. Харин хэрхэн далайн дээрэмчний хам болох вэ гэдэг байна. Одоо Вано улсад тулж байгаа Кайдо болон Биг Мам нарыг эцсийн эцэст ялах нь л ялах байх. Харин яаж гэдгийг бол хэлж мэдэхгүй. Тэгсний дараа юу болох вэ? Вано аркт үсний дараа ямар арк ирэх вэ? Миний бодлоор Ревери арк дахин эхлэх байх гэж бодож байна. Люфигийн чухал хүмүүс болох Сабо болон Виви нар Ревери дээр хүнд байдалд орсон гэж мэдээл гарсан. Люфи тэрийг үл тоно гэж байхгүй байх. Өөрийн ах бол Эйсийг хамгаалж чадлагүй алдсан Люфи дахин нөгөө ахаа алдахыг үнэхээр хүсэхгүй байгаа нь тодорхой. Дахин тийм муухай мэдрэмж мэдрэмээргүй байгаа нь ойлгомжтой үзье. Тийм болохоор Сабог аврахаар явах байх. Гэхдээ энэ бол эрдэл тамаглалтуудын зүйл шүү. Сабод яг юу тохиолдсныг би ч мэдэхгүй таач мэдэх. Тодорхой мэдээлэл гараагүй байна. Гэхдээ хүнд байдалд орсон гэдэг учраас ийм тамгал гараж байгаа. Реверигээс өөр арк эхлэхийг ч үгүйсэхгүй. Та бүхэн бас өөрсдийн тамгааг комент хэсэгт бичиж үлдээгээрэй. Одоо бүгдээрээ Люфигийн тулааны чадварын талаар ярилцъя. Люфи Маринфорд аркын дараа Харанхуйн хаан Рейлитэнд 2 жил бэлтгэл хийсэн гэдгийг сайн дурдсан. 2 жилийн дотор тэр бүх төрлийн хаагийг сурч 4-р арга гэхшин араа хүртэл бэлтэж гараж ирсэн. Өнөө хүртэл Люфигийн ашиглаж ирсэн араануудыг танилцуул. 2-р араа. Хамгийн анх гарсан араа бол 2-р араа. Люфи Инес Лоби арк дээр 2-р араагаа ашигладаг. CP9 бүлгэлийн Блюно болон Роблюч нартай тулдахдаа 2-р араанд ордог. 2-р араанд цусны эргэлтийг нь хурдсаж Люфид хурд төч өгдөг техник юм. 3-р араа. Хамгийн анх мөн л Инес Лоби арк дээр ашигладаг. Саяхан Кайдоти тулдахдаа хүртэл 3-р араагаа ашиглаж байсан гэхэр их л хүчтэй араа болох нь тодорхой болж байна. 2-р араа болон 3-р арааны хурд төчийг нийлүүлж бий болсон араа бол 4-р араа юм. Люфи анх Дуфламингод тулдахдаа 4-р араагаа ашигладаг. Одоогийн байдлаар 4-р арааны 3 төрөл гараад байна. Баундмен, Танкмен, Снейкмен. Баундмен илүү хүчрэг бол Снейкмен илүү хурдтай. Харин Танкмен бол илүү хамгаалах чиглэлийн араа юм. Дуфламингогийн эсрэг Баундмэнийг ашигласан гэдгийг та бүхэн мэдж байгаа. Харин Танкмэнийг Шарлот Кракерийн эсрэг ашигласан. Үлдсэн араа бол Снейкмэнийг Шарлот Катагоригийн эсрэг ашигладаг үлээ. Вано улсад та бүхэн шинэ араа харж магадгүй. Учир нь Люфи 4-р араанд орсон байсан ч Кайдод ганц цохилтоор нокаутанд ордог. 4-р арааны шинэ хувилбар эсвэл 5-р арааг их шинэ араа гарч ирэх магадлал тун өндөр. Одоо та бүхэнд Люфигийн шагналын өөрчлөлтүүдийг танилцуулъя. Хамгийн анх зүүн далайд загсан хүн Арлонг ялсны дараа 30 сая биелийн шагналтай болдог. Түүний дараа Гранд Лайн руу орон Крокодайлтэй тулдан ялдаг. Тэгсний дараа 100 сая биелий болон өсдөг. Дараа нь Робиныг аврахын тулд Сайфер Болтэй тулдаж зүгтэж чадсны дараа 300 сая биелий болсон. Харин Импл Даун Маринфордын дайнаар үмэн тарж бүжигнүүлсэний дараа 2 жилийн бэлтгэлд ордог. Бэлтгэлээ дуусаад 2 жилийн дараа гарч ирэхэд 400 сая биелий болон өссөн байдаг. Шинэ ертөнцийн цэл ороод Дон Кихотын Дуфламингог болон авсны дараа 500 сая биелий болдог. Дрес Розар 100 аркын дараа бүтэн билүү арал дээр очиж Кракер болон Катакури нарыг ялсны дараа 1 тэрбум 500 сая биелийн шагналтай болдог. Харин одоо Вано аркт үсэн дараа хэдэн тэрбум болсон байх вэ? Та бүхэн юу гэж бодож байна? Комент бичиж үлдээгээрэй. Одоо бүгдээрээ асуулт хариулт болон л орцгоё. Өмнөх бичлэгээр асуусан асуулт бол уухаар арал хэдэн жилийн өмнө сүнсэн бэ гэсэн асуулт байгаа. Зөв хариулт бол 22 жилийн өмнө. Тухайн үед Робин 8 настай байсан ба одоо л 30 настай. Та бүхэн зөв хариулт чадсан болов уу? За өнөөдрийн асуух асуулт бол Робин уухаар аралаас зүгтсэний дараа тэрээр хэдэн биелийн шагналтай болдог вэ? За энэ үрээд 1-4-1 бичлэг хөтөлбөрийн маань анхны дугаар өндөрлж байна. Та бүхэн ямар төрлийн талаар дэлгэнэнгүй мэдмээр байгаа бидэнд мэдгэтээрэй. Дараагийн бичлэгээр уулзах хүртэл төөр баяртай. See you next time.